Тийм учраас би солгоо хоолойтой биш гэж багш нь бодлыг чинь солих гэж тунхагласан байгаа тийм энэ сургалтынхаа нэрийг. За тэгээд Давидын түүхийг бүтээхдээ бол Давидын одоо тэр баримлыг барихтаа нэг Италийн алдартай баян хүн тэр Мичел Ангело захиал өгсөн юм байна л да. Тэгээд тэр гантхийг олох гэж 2 жил болоод тэгээд одоо энэ дээр ингэж байгаа. Тэр гантхийн чулуун хийсэн гайлтг чулууны штэ. Хинч олж хараагүй Флоренцийн нэг жижигхэн гудамжинд шороонд дардагдаад зарим хэсэг нь зэрлэг урмал хучигдаад тэгээд зөвхөн модон вандан дээр байж ихийг Мичел Ангело зөвхөн харсан. Уулнаас авчираад хүмүүс энэ гантгийг хэдэн жилийн өмнө авчирсан ч хараахан ашиглаагүйсэн. Тэр багшийн хувьд бол одоо би солгоо хоолойтой гэж боддог шавнараа би яг тэр хинч хэрэглэхгүй байгаа зэрлэг өвс шороонд дарагдсан гантэг чулуу шиг багш нь хардаг. Тийм учраас надад шалгах шаардлагагүй. Яагаад тэгэхээр ямар ч хүнийг одоо энэ гоё Давидын баримлыг хийсэн шиг хийж чадах чадвар нь энэ баримлчд байсантай адилхан багшд тэрэнд байгаа тийм. За тэгээд ерөөсөө тэр баримлч сэтгэл дотроо Давидыг харцсан шиг би яг өөрийнхөө над дээр ингээд зорж ирсэн хүмүүсийг сэтгэл дотроо за энэ хүн нэг ийм болчихно доо гэдэг ингээд харагддаг.